чи манайха зайлуулахгүй өөрөө зайлаараа мэдээ. Яах гээд байна? Та яах гээд байгаа бэ? Яач вэ? Маа энэ маа. Гүй миний хөө. Дээд нь чам дуусахгүй л үг. Хэрэггүй таны тус надаа хэрэггүй заяа. Яв бошоо яв. Ээжэ. Хайтаа ээжэ. Хүүгээ уучлаарай хаан байна. Яна. Хатам ээжэ. Уучлаарай. Доог торгон дээрэн хичнээн чичил гоё додо нартай сартай хорводо хичнээн чичил амьдралаа Oydan mısın eti ben? Unhıcı yapsın sayıkına Oydan mısın eçtege? Kütütücü yapsın sayıkına хүртэл цэлгэр уудам нутаг хангай монгол говийн монгол цэцэн цог шиг зүрх миний хоороо жижиг хүн болчмор аргау янгрин чулган жимсний явдам хон үнэр намра бараа миний хороо мөрөн балдын эг шиг марон хорин уянгалага юлдуу мөндөн аяхтай Zagan urgund, onuş dursun xabar taya. Onu bir xas vardı, onu irimsin xoç muradı. Onu kurt giyimi tane, onu şur xaysın ortin bu. O yutuk smonur tüm nihuste, yine gidiyor. Asır tingrin, gügehim ulumi. Altın dilhin, finuhin magna. Шохин чин миний хором зони нарм өвлийн сэтгний дуулан дон зони ноцтовч бидний гэрх миний хором
Hoç muradı, hoç muradı.